эдийн засгийн энэ уралд энэ төрийн албаны чадамжгүй байдал ер нь Монгол орон энийг олон жил шивтсэн байгаа энэ намаг болчихноос хэрхэн гарах вэ гэдэг л эрэл хайгуулын нэг гэж ойлгож байна. Үнэхээр үндсэн хуулийн өөрчлөлт зайлшгүй юм аа гэдэг нь өнөөдрийн улс төрийн нөхцөл байдлаар харагдаж байна. Нөгөө талдаа улс төрийн намууд яаралтайгаар чөвшилцлийн ард суух ёстой гэж ойлгогдож байна. Ялангуяа энэ үндсэн хуулийн өөрчлөлт төрийн албаны талаарх, эдийн засгийн бодлогын талаарх, гадаад бодлого аюулгүй байдлын талаарх олон зүйлүүдэд бид улс төрийн намууд яаралтай чөвшилцөхгүй бол энэ фракц хоорондын тэмцэл, улс төрийн намууд ашиг хонж олох гэсэн явцуу энэ тэмцэл нь өөрөө төрж осыг Монголын төрийг ард түмнээс нэлээ холтгож байгаа, нэр хүндийн нэлээ унгааж байгаа үйл болж байна. Энэ дээр улс төрийн намууд улс төрийн нэр зөрөг гаргах, улс төрийн одоо хүсэл эрмэлзэлээ илэрхийлээд зөвшөөрлийн ард суух асаргагүй байдлыг хөргөж байна гэж ойлгож байна. Энэ асуудлыг шийдэхэд бол бид өнөөдөр энэ ерөнхий сайдын огцруулах асуудлыг баг дээр нь өргөн барьж байгаа. Багч гэж хэлэхэд бас хэцүү. Асрыг хохирж байж үндсэндээ өнгөрсөн 20 жилийн хугацаанд олсон ололт амжилтаа эдийн засгийн бүх ил ололт амжилтыг баллаж байж унгааж байж гадаад нэр хүндээ барж байж нийт монголчуудаа бүх сум багийн төвшөнд хагаралдуулж байж сөргөлдүүлж байж нэгэн цаг дээр л ирж байна да. Энэ болцоог өнөөдөр ирэх барьж байгаа арчсан намд энэ боломж нь байгаа. Та бүгд энийг зөв харж хийж чадвал Монголын төл төрхтэй, арчсан намд төрхтэй, ардын намд төрхтэй, Монголын ард түмэнд өөр ашиг өгөх юм зүйл болно гэж би ойлгож байна. Хэн нэг нэгээ явцсан ирэх шүүднээс авч үлдэх, албан тушаалтан зууралдаадаг үлдснээр сайн үр дагавар гарахгүй, эдийн засгийн нөхцөл байдал улам дороодох, улс төрийн сөргөлдөөн улам даамжрах, улмаар бидний одоо олдож байгаа түүхэн өнөөдрийн им боломж сургамж нэг ашиглаж чадаагүй л их л хайрын үйл явц болох байхаа гэж бодож байна. Тэгэхээр арчсан намынхаа гишүүдэд энэ улс орноо бодоод энэ асуудлыг шуурхаалаад улс төрийн намууд нэг ширээний ард суух зөвшөллийг бий болгох тэр боломжийг илэрхийлсэн энэ улс төрийн үйл явцыг дэмжиж санал өгөөрэй гэж хүсэж байна да. Батардны шүүх хэлхүү. Батардны шүүх. Okay then. David